Дараагийн мэдээ. Улаанбаатар төмөр зам 2024 онд нийтдээ 33.4 сая тонн ачаа тээвэрлсэний 12.6 сая тонн нь орон нутгийн, харин 20.8 сая тонн нь гадаад худалдааны ачаа эзэлж байна. Харин Монголоос Хятадын эдийн засгийн коридорын төмөр замын төв шугамыг шинжилэн хөгжүүлэх төсөл хэрэгжснээр Улаанбаатар төмөр замын гол замын нэвтрүүлэх хүчин чадал нь 2030 онд 50.6 сая тонн, 2050 онд 90.7 сая тонн болж өснө гэдэг тооцоол гаргажээ. 2024 онд Улаанбаатар төмөр замын тээвэрлсэн гадаад худалдааны ачааны хэмжээг 2023 онтой харьцуулахад экспортын ачаа 4.3%, импортын ачаа 4.5%, дамжин өнгөрөх ачаа 4%-аар тус өссөн үзүүлэлттэй байна. За тэр тусмаа Орос улбаны улс бүгд найрамдах Хятад ард улсын хоорондох худалдааны эргэлт асар хурдцтай нэмэгдэж байгаа үед Улаанбаатар төмөр зам Ази Европыг холбосон хамгийн дөт коридорынхоо давуу талыг ашиглаж транзит тээврийн хэмжээг нэмэгдүүлэхэд анхааран гэлээ. Төмөр зам ашиглалтанд орсноор мөн дагаад 4-5 боомт холбогдож эхэлнэ. Ингэснээрээ бидний одоо бодож зорж байгаа ачааны хэмжээ нэгдүгürt нэмэгдэнэ. Энэ хэмжээгээр эдийн засаг ус сайжрах ийм боломж олцоо бүрдэн хэдийгээр одоо түүхэд нь багсан одоо унаж байгаа ч гэсэн бид гарах хэмжээнийхээ тоо хэмжээг нэмэгдүүлэх асуудал дээр бас илүү онцгой анхаарал тавина л гэж бодож байна. За дамжин өнгөрөх ачааг бол бид өнгөрсөн оны төвшөнд тээхээр төлөвлөсөн байгаа. Тэгвэл 2 хуршаас ямар тоо ирэхийг бол яг одоогийн байдлаар мэдэхгүй байна. Экспортын тээвэл Монгол улсын уул уурхайн бүтээгдэхүүнийг бид нэмэгдүүлнэ, мөн Монгол улсад импортоор орж ирэх ачааны хэмжээг нэмэгдүүлнэ гэсэн төлөвлөгөөтэй байгаа. За өнөөдрийн байдлаар Казахстан улс Монгол улс руу хүнсний бүтээгдэхүүний болон үр тариа нийлүүлж байгаа бол Монгол улсаас Казахстан руу арьс ширний бүтээгдэхүүнийг импортлон авч байна. Цаашдаа бид Хятадын нутгаар дамжуулан Монголоос авах ачааныхаа хэмжээг нэмэгдүүлэхээр төлөвлөж байна. Энэ хүрээнд төмөр замынхаа нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэхээр ажиллаж байна. Төмөр замуудын хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнууд жил бүр хуралдаж тухайн жилд төмөр замаар тээвэрлэх гадаад худалдааны ачааны хэмжээг харилцан зөвлөлтөнд тохиролцдог. За тэгвэл энэ жилийн зөвлөгөө өнөөдөр манай улсад эхэлж 5 өдөр үргэлжилснээр 7 өдрийн сүүлд тоо хэмжээ тодорхойлох юм байна.